За сайн байна уу бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд сүүлийн эдэмшлэг дээр маань миний үсний талаар нэлээх коммент байсан. За үсээ яаж арчилдаг вэ? Яаж гялгар, гялалцсан юм эрүүл өстэй байдаг вэ гэдэг асуултанд би хариулаа. Та нарт хэрэглэсэн бүтээгдэхүүн бас яаж өөрөө арчилдаг, бас яаж янзалдаг гэдэг талаар та нарт дэлгэрэнгүй мэдээлэл өгье гэж бодсон. За тэгээд бичлэг эхлэхээс өмнө бүгдээрээ лайк тэгээд манай хуудсанд subscribe хийгээд ямар нэгэн санаа оноо байвал комментээр үлдээгээрэй. За энэ миний ус гэд янзлаагүй өөрөө хатсан байгаа байдал. Би өчигдөр угаагаад тэгэд өөрөө хатсан. Тэгвэл ямар ч нэг юм volume байхгүй нилээн шулуун талдаа би үсээ угаахдаа ер нь бол ихэнхдээ Pantene хэрэглэдэг байсан. Тэгээ сүүлийн үед яг одоо хэрэглэж байгаа нь болохоор энэ Kristen Esk-ийн юм бичгтэй. Бичг нь сайн харагдаж байна уу? Им өнгөгүй. Тэгээд энэ нь болохоор ямар ч өнөр танар байхгүй, химийн бодис байхгүй. Тэгээд үсийг юм гоё гялалцсан болгодог. Ерөөсөө гол зэрлэг нь тийм. Тэгээд энэ ангижруулагч нь болохоор тэгээд бас өнөр танар байхгүй, shine enhancing conditioner гэдэг энэ хоёр хоёулаа shine enhancing гэдэг үсийг гоё юм гялалцсан, гоё намарсан болгоно гэсэн утгатай. За үсээ янзлахаас өмнө бол би жоохон ингээд тослогдсон байвал им dry shampoo хэрэглэж өгдөг байгаа. Энэ нь болохоор бас адилхан Kristen Esk гэдэг төрөний shampoo conditionerтэй адилхан брендийн им dry shampoo байгаа. Тэгээд надад нэг таалагдсан юм нь энэ dry shampoo үнэхээр яг үсийг айгүй гоё дөнгөж угаагаад гоё им fresh байгаа юм шиг санагддаг. Тэгвэл миний ус нилээн тослог. Тэгээд ялангуяа яг энэ уг яг энэ уртлын энэ хэсэгт нилээн тослог болчдөг. Айгүй амархан. Тийм болохоор магадгүй миний ус амар тослог болохоор гялалцсан харагддаг ч гэж магадгүй. За миний хэрэг ер нь голчилж хэрэглэдэг хоёр төрлийн сэнс байгаа. Нэг нь болохоор энэ Revlon-ийн ийм самтайгаа ярддаг ийм хатаадаг сэнс байгаа. За нөгөөх нь болохоор энэ Instyler гэдэг энэ бичгэн хаана. Instyler гэдэг энэ баг 10-аад жилийн өмнө энэ рекламад зурагтаар их гардаг байсан. Ийм хошуутай ингээд эргэдэг. Хавчглаар эргэдэг. За эхлээд бол би үсээ ингээ 2 хуваагаад зүгээр гараараа үсээ 2 хуваачаад энэ жоохон долготой хэсэгнүүдийн жоохон сэргээгээд энэ дээдлээ бас ингээ жоохон сэргээж өгдөг. За төр үсээ янзлахаас паузлаад за үсээ яг одоо ийм гоё гялгар ийм shiny гялалцсан үстэй болъё гэж байгаа бол бас хідэн чухал юм хэлэ гэж бодсон юм. За тэрний үе гэхээр за би бол үсээ угаахдаа ерөөсөө өнжид нэг угаадаг, ерөөсөө өдөр бол угаадаггүй. Өдөр бол угаагаад тахлаар үсээ амар хуурайшаад, хуурайшахаараа юу яадаг гэж үздэг. Салаа үсээд тэгээ ер нь жоохон тайрхаа суур арахгүй ч юм уу ингээд хуурай ус бол ингээд нэг тийм гондуу харагддаг. Тийм болохоор эрүүл гоё тослог ийм чиглэг байж иж ус их гоё гялалцсан харагддсан болов уу гэж би хувьдаа боддог. За тэгээд шампунь хэрэглэчээ заавал ангижруулагч хэрэглэнэ. Ялангуяа би ангижруулагчаа чихнээс энэ доошо тавьж өгдөг. Ягаад гэвэл энэ ус чинь ингээд эндээсээ ургаж байгаа. Тэгээ хуйхчин ихэнхд тослог учраас яг энэ тослог хэсэгтээ улам тийм тослог одоо ангижруулагч түрхэж өгдөггүй. Ер нь бол энэ чих хүрээд эндээс доошогоо их хуурайшилттай байдаг учраас энд нь илүү ангижруулагч түрхээд ангижруулагчаа 5-10 минут тэндээ байлгаж агаад тэгээд угаадаг байгаа. За би тэгээд хаяа 7 хоногт нэг ч юм уу сансуу үедээ үсэндээ маск түрхэж өгдөг. Бас ялгаагүй чихнээс доошогоо маск түрхэж өгөөд тэгээд нэг 5-10 минут байлгаж агаад бас угаадаг байгаа. Би ер нь сүүлийн үед энэ Amika гэдэг энэ маск их хэрэглээд байгаа. Нэг Sephora-гоос авсан. Ийм шаргал савтай нэг 10 хэдэн доллараас санагдчихээн. Тэгээд Soul Food Nourishing Mask гэдэг заримдаа нөгөө үсээ ингээд
halt ugаагаад halt ангижуулж төрөхэд ингээд явахдаа нилээн хуурашаад ялангуяа ингээд ширэлдэж мөрлдөд самнахад хэцүү болдог. Тийм болохоор хаяа нэг юм за би бол нэг 2-7 өдөрт нэг ч юм уу нэг тиймэрхүү нэг сансан үедэл тавьдаг. Тэрнээс их нэг байнгын тавиад өгдөггүй. Аа тэгээ би бас үсээ угаасныхаа дараа ерөөсө сэнсээр хатадаггүй. Би ихэнхдээ ер нь орой усан дороод үсээ нойт нойрн унтчихдаг. Тэгэхээр өглөө асхахлаар ер нь бол ингээд хатцсан байдаг. Тийм болохоор нөгөө үсээ ингээд байнга халуун агаараар халуун сэнсээр ингээд сэнстэд байнгын өдөр тутмын тийм бол нөгөө үс маш хурдан энэ гялалтсан энэ чанараа алддаг юм шиг санагдсан. Халуун юмар түлээд тэг халуун юмар ингээд ороогоол тэг байнгын тэгдэг хүмүүс бол нөгөө халуун юм хэрэглэхээ ер нь багсгсан зүгээр ах. А дээрэс нь би бол үсээ ерөөсөө жилдээ нэг удаа буддаг. Тэгэд будчаад яг удахтаа нөгөө өөрийнхөө үстэй ер нь төстэй өнгөтэй будуулчаа тэрийгээ жоохон ургуулад тэгээ дахиад нэг жил болонгууд нь дахиад ингээд будуулдаг. Аа тэгээ би бас үсчин дээр нэг айхтар олон очиод байдаггүй. Үсмсээ айхтар будаад байдаггүй. Үсээ ингээд bleachдээд цайруулж майруулж ерөөсөө тэгдэггүй. Натуралаараа байгаа юм л гоё ирүүл санагддаг учраас үсээ ингээд түлээд байх тусам улам нөгөө гоё гялалтсан хуучин байсан энэ одоо гэлгар энийг алдчихдаг юм шиг санагдсан. Дахиж яг тэрэн шигэ ургадаггүй санагддаг. А үсчин дээр ерөөсөө нэг жилдээ нэг удаа үстэй тайруулцдаг. А нэг айхтар олон дахин. За хамгийн ихтэй бол нэг жилдээ 2 удаа эсвэл 3 удаа ч юм уу те. Ингээ нэг шатлуулж тайруулдаг. Тэгээ одоо л нэлээд ургацсан, нэлээд жоохон хэлбэргүй ингээд. Миний үс нэг амар өтгөн. Нэг ширхэгэн энэ нарийнхан ч гэсэн олон ширхэгтэй болохоро нилээ өтгөн талдаа тэгжээж би ингээ шингэлж шатлуулж ийж нилээ жоохон юм хөвсгөр болдог. Тэгэхгүй бол ингээд ургуулаад хамбал амар хүндтэй. Тэг улам ингээд нөгөө шул усч улам ийм шулуун болоод ингээд нүүр дараад ийм ямар гоё юм хөвсгөр нэг ингэсэн юм байхгүй болчдаг. Сенс маань юу хийж өгдөг вэ гэхээр жоохон хөвсгөр нэг ийм бадитэй болгож өгөөд гоё гялалтсан юм гялгар болгож өгөөд тэг жоохон хэлбэр баг зэргийн хэлбэр оруулж өгдөг. Ялангуяа нуртлын үсмсийг өмнө нь ойшууд угаагаад унтчаар нэг энэ тэндээ ингээд нэг ард заасан юм долгионцсон юм байгаад байдаг. Тэгээ яг одоо ч гэсэн жоохон долгионтой байгаа ч гэсэн арай нэг жоохон шулуун гайгүй хэлбэртэй нэг гадуур гарах маягийн нэг тэмхүү. За энэс илүү дахиад одоо орой ч юм уу тэмхүү юм байвал би энэ инстайла хэрэгэлдэг. За гэхдээ өнөөдөр би айхтар тэгж гоёлын юм шиг бүр юм абн бэбэн болгож орохгүй. Би нэг тийм амар юм орооц усны дургуны юм сул гоё юм том том долгионтой усны дуртай. Би одоо энэ доотлын усыг нэг за ким дэ нэг 2-3 см юм ус аваад тэгээд энэнгээр ингэ ороочдөг. 5-10 секунд л барихад болно бас хитрхи удаан барьчвал түлэгдээд явчихна. А тэгээ бас ингэ гадаадад байгаа монголчууд маань нөгөө яг гоё ааз усыг гоё тарьдаг. Усчин болоход аюу хэцүү санагддаг. Яа тэгэл ааз хүмүүс айгүйч шулуун үстэй тэгээд шулуун үсийг ингээд өм аваа авчих аваа хийчихлээр ингээд амар мэддэгддэг. Тийм болохоор нөгөө гоё юм уусгалттай гоё шингэлдэг. Одоо манай Монгол үсчнүүчийг тийм гоё үс ингээд янзалж чаддггүй. Надад л амар голддаг. Ялангуяа Америк үсчд бол амар ингээд нөгөө тэгэхээр бидний нүүр мүүртэй ингээд цогцддгүй юм уу? Бид нар ч жоохон бүгэрхэн нүүртэй хацртай болохоор нөгөө хацар мацраа нуух гэж жоохон нэг юм гоё шатлж тий уртлын үсмсийн гоё ингээд шатлж матлаад янз л чаддгүй юм шиг санагдаад байдаг. Тийм болохоор би ер нь их ихтэй солонгос үсчин дээр очдог. Аа би ер нь бол нэг л short layers гэж хэлээд үсээ шатлуулдаг. Миний оросныгаа би ингээд жоохон халуун байгаа дээр нь ингээд татж өгж байгаа. Тэгэхээр хит абн бэбэн биш нэг юм том том дэмдэлгэн болчихоц. Адилхан тэгээ би өсөө орохдоо ер нь л хинхтэй өөрлөгөө ингэж ороос нь надаа айгүй амар санагдаад байдаг. Би ч өмнө нь ингээд үсчэнд, Америк үсчэнд, Мексик үсчэнд яан зэнзэн үсчэн дээр очиод үсээрээ тоглуулаад ингээд гоё болох гээл нөгөөдөл нь ингээд гоё болгож чадгүй. Тэнгүүд хавс Монголд очиод нэг дарханд нэг тэ захын нэг үсчэнд очингууд амар гоё тайраа төрчдөг. Тэгээ би яг тэр дахиж тэрэн шиг тайруулчихдаггүй байгаа. Амар гоё уусгалттай. Тэгээ бүр юм шатлсан бүр эндээс ахуулаад ингээд шатлцсан. Тэнгүүд зүгээр угаагаал гарахад амар гоё өөрөө хатцсан байгаа нь ингээд гоё хөвсгөр хатдаг. Тийм болцсон. Тэгээ одоо Монгол дахиж Монгол явбал нэг гоё
Өсөнийхгүй тайруулаа. Би тэгээд амар сонь ингээл хумс хуруу, нүүр ам ингээл амар будаал тэр юм дуртай мөртлөө үс янзлахад бол үнэхээр муу. Би өөрийнхөө үсийг ингээл нэг төрлийн л янзлж чаддаг. За би үсээ ороож дуусаад ер нь бол нэг иймэрхүү том том долготой ороодаг. За уртлын үсээ болохоор би ингээд ихэнхдээ ингээд талалчдаг. Яг уу ингээд бүр ийм тал руугаа ингэж болгосон ч болно. Эсвэл яг голоор нь хуваасан ч болно. За тэгээд энэ хүрээд бичлэгээ дуусгая. Тэгээд та нарын асуултанд хариулсан байх гэж найдая. За тэгээд бичлэг таалагдсан бол лайк, subscribe, тэгээд comment үлдээхээ мартав. Тэгээд дараа дараагийн бичлэгний санаа оноо байвал мэдээж comment үлдээгээрэй. Тэгээд дараахаа бичлэгээр үлзье. Bye.